Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдөр хүүхдүүд та нартаа Мөрөн сумын улсын тэргүүний 2 дугаар цэцэрлэгийн багш нар нь алаг мэлхий шагайн наадгай тоглоомыг яаж тоглох тухай зааж өгөх гэж байна. Ингээд хүүхдүүд ээ, багш нартайгаа хамтраад алаг мэлхий шагайн наадах тоглоомоо тоглоорой. Монгол түмний олон зууны турш оюун сэтгэлгээгээрээ баяжуулж ирсэн өв соёлын үнэт эрдэнэ болох азийн алаг мэлхий хэмээх энэхүү шагайн наадмыг цагаан сарын битүүний орой өрш тавиад шинийн нэгний өглөө энэ амьтан лугаа амар амгалан урт настай удаан жаргалтай байхыг бэлэгдэн нааддаг уламжлалтай билээ. Ингээд алаг мэлхий тоглоомыг хэд хэдэн янзаар тоглож болдог. 81 шагайгаар үрж тоглож болно, 92 шагайгаар 9 эрднийг шингээн үрж болно. За мөн 108 шагайгаар 5 махбодыг оролцуулан үрж тоглох эдгээр хувилбарууд байдаг. Энэ хувилбаруудаас багш нар нь 92 шагайгаар 9 эрднийг шингээн үрж тоглох хувилбарыг та нартайгаа тоглоход бэлэн болоод байна. ертөнцийн гурван мөнх ногооны өнгөт 9 эрдэнийн нэгэн болох оюун ногоон өнгөөр олон нурууг нь үрье. Ингээд нуруунд нийтдээ ногоон өнгийн 36 ширхэг шагай орно. Асан бадамлах галын өнгө, амьд байхын баталгаа, сүнс орших зүрхийг нь шөрөн улаан өнгөөр өрье. Эрдэнийн өнгөт биеийг нь эрхэм тэргүүнтэй нь холбогч, эргэж муужаахын залуур зүүг нь шүрэн эрдэнэ зүрхтэй нь ижил хүрэн улаан шагайгаар хийе. Ингээд хүзүүнд маань 6 ширхэг хүрэн шагай орно. Хар санааг огтхон ч агуулахгүй гэлтгэж хас цагаан тан эрдэнээр хана дэнэргүүнийг болгоё. За. Шинэ сайхан бүхнийг сонсож байг гэж шижир алтан эрдэнээр сонсох хоёр чиг хийе. Харах хоёр мэлмийг нь хана тэнгэрийнхаа өнгийг бэлэгдэж, хөх мөнх тэнгэрийгээ бэлэгдэж хөх өнгийн шагайгаар өрье. Зэрэгцээ хоёр бөөрийг нь зэс эрдэнийн өнгөт шагайгаар хийе. Ингээд бөөрөндөө хоёр ширхэг шагааг оролцуулан тавья. Эцэг тулах мөчүүд нь ганхашгүй бат байхыг бодож хөлийн дөрвөн шилбэнд нь ган эрдэнийн өнгөт шагайгаар тулъя. За, шилбэнд ингээд 4 4 16 ширхэг шагай орно. Мөр бүр нь сүүн цагаан байхыг бэлэгдэж мөч бүрийн сарвууг нь мөнгөн эрдэнээр хийе. За, сарвуунд нийтдээ 5 5-аараа 20 ширхэг шагай орно. Суу алдар нь мөнхөд үргэлжлэг гэж сүүл ба давсгийг нь сувд эрдэнийн хэлхээгээр хийе. Ингээд давсанд нэг, сүүлэнд дөрвөн ширхэг цагаан шагай орно. Есөн эрдэнийг биедээ оршоосон ер бусын азийн алаг мэлхий ийм оршивоо. За, ингээд алаг мэлхийг тоглоход хэдэн ч хүн оролцон тоглож болно. За, тоглож эхлэхдээ эхлээд жил нь орж байгаа хүн эхэлнэ. А хэрвээ жил нь орж байгаа хүн байхгүй бол хамгийн ахмад настай нь тоглоомыг эхлүүлнэ. За, манай багш нар дотроос жил нь орж байгаа хүн байгаа юу? Байхгүй. За, ингээд жил нь орж байгаа хүн байхгүй учраас хамгийн ахмад настайгаараа энэ.